За улс төрийн хууль дээр тусгай хамгаалтанд авахын болвол цэнгэг ордог тусгай хамгаалтанд авч болно авна гэж заасан байгаа. Тэр энэ тусгай хамгаалтанд авна гэж зааснаар ингээ хоригдсан юм шиг харагдаад байгаа цэнгэг усныхаа ордог уулна. А гэтэл эргээд харахаар тэр усны нэг журам гарцсан байж байгаа. Тэн дээр хэрвээ засгийн газраас орж иж байгаа стратеги ачлах бүтээгдэхүүн мега төслүүдийг хэрэгжүүлэхээр бол тэр журмыг хамаарахгүй гэж ингэж заагаад өгөхлөөр цэнгэг осныхоо ордыг буцаагаад нээгээд өгсөн байж байгаа байхгүй. Үнэхээр ингээд мэрэгжлийнх нь яамаудаас авсан үгээр бол 10-р дахь уул уурхай ингээд мэдээлэл өгсөн надад. 10-р дахь уул уурхай мэдээлэлнүүд нь Монгол улсын эдийн засгийг нөлөөлж байгаа юм уу юм уу? Өнөөдрийн таны яриад өтер 5-р орд газрынх оюутлын орд газрынх энэд эдний нэрс өнөөдөр орж ирээгүй байж байна энэ дээр. А? Эрдэнэ төлөвлөрөөр газар энэ эрдэнэ төлөвлөрийн нэр энэ дээр алга байна бас. Гэхдээ бид түрүү хэлж штэ. Та бас байгаль орчны яамны сайд байсан хүн байна. Нийт газрын доорх усныхаа Монгол нийт усныхаа нөөц ба штэ. Манай газрын доорх ус 1.9% нь эзэлдэг. Түүнийхээ бид нар цэнгэг ордныхаа усыг л хамгаалаад авчия. Эрдэстэй тэр цэнгэг усны орд гэж энэ манай мэрэгжлийн яамныхны хэлээд байгаагаар бол 0.5-аас доош эрдэстэй усыг бол бид нар цэнгэг усны орд гэж нэ гэж хэлээд. Тэрнээс дээшх нь бол хэрэгжилж болж байгаа шүү дээ. Одоо хэрэглээд явж байгаа шүү дээ. Тэн дээр нь бол ашиглах боломжтой нөөцийнх нь төвшингээр нь хязгаарлаад яваа. Угаасаа тгээ явж байгаа юм. Тэрүүгээр нь явъя л гэж байгаа шүү дээ. Тийм учраас нэг хэдэн цэнгэг усныхаа ордыг хамгаалаад үлдээхлээр манай гишүүд яасыг хөндөж алга болж байгаа юм. За 18 цаг болчлоо. 1-р, 2-р энэ ус